Сургуулийн зам 2 2 хосоор гарах гэдэг. Хоорондоо хоорондоо нэг 10 метр зайтай. Тэгээд ингээд буцаад. Энэ гадуур. Тэгэхээр хоёулаа гоё явж байна. Хоёулаа гоё. Явна. Яагаад гэхээр та хоёрын энэ зай чинь хол байх хэрэгтэй. Энэ хүн энэ хэрэгт орчихсон байхад энэ ийш орчихсон байхад арайх нь. Тумгаа аяа авч. Тумбаа. Тий. Нэг нь ийшээ гарч байгаа, нэг нь энэ эргэлтээр гарч байгаа өнцөг гэх юм уу тэр шидээ хоёулынх нь явалтыг нийтэд нь ингээд жигд харах гэдэг байхгүй юу? Харьцуулж юу? Тийм, энэ талбай дээр болж байгаа хамгийн одоо ашигтай байрлал гэж энэ болж байгаа. За, энэ зайг нь бол нэг нь доор зогсоо. Тэгээ буцахдаа хамгийн гол нь буцаж орж ирэхдээ барай нь бүр энд шүү заа. Тэгвэл ийшээ явах хэрэггүй шүү дээ. Хамгийн эхний машин ийшээ зайлаад авчих. Хоёр дахь нь ийшээ зогсож. Аюулгүй байж байгаа. Тэгэхөө. Тэгээд ямар ч Тэгээд маазраад үзье. Тэгээд энэ юун дээр хосоороо явж байгаа. Фортунагийнхаа кайф энэ юу нөхөр ийм болчиход дөрвөн дөрвөн юу яг үлдчихээд байна. Шоу гэж харан тэгээд дөрвөн юу үлдчихээд байна. Яг сая ингээд хардаа энэ дээр. Тэгээд гэтэл нэг асуудал нь эднийх болохоор сая хамгийн сүүлийнх дээр машин юу яачээ? Нийлбэр оноогоор болохоор гарч ирээ. Гэхдээ одоо юу гэдэг эднийх болохоор өөрсдөө бид нэр авто дээр биш хөлөөгөөр одоо юу чи механикаа оруулмаар байна. Оргиог оруулах. Гэхдээ та эднийг Ерөнхийдөө оргио оруулбал арай сонирхолтой болно. Зөвшөөрөлтөөр зөвшөөрөлтөөр орж та гурваасаа баяр асуу гэсэн бид нар зүгээр гормын юу биш үү? За, баг үргэлж 74 40 дугаартай машины жолооч машин дээр очино. Хүмүүсээ л гоё баяр. Subaru Martin 74 40. Байж төлөвлөж өгнө. Өшөө нөгөө машин 02 26 Аа, за. Замаа сайн ойлгосон юм уу? Ойлгосон. Замаа ойлгосон. Энэ зайг нь болохоор тэнд нь очиж байгаа нэг нь юу байгаа юм. Арай яасан ч ойлгосон. Тэгэхээр ингэж хийсэн байхгүй юу? Тэгэхээр ингэж хийсэн бол ер нь яг ялгаа байхгүй л дээ. Энэ энэгээр ороод энэ дараа нь энийгээ уртаар тойрно гэсэн. Энд бол эхлээд уртаар энэ хурдаараа энийгээ тойрол дуусгах. Ингэж ингэж байгаа том хэцүү тий. Тийм болохоор хосоороо явж байгаа юм чинь ингэж юм ингэж хийгээд тэгэл гарах сүүлчээ бол ингэж тий. Энэ бол арай За, за, окей, та өөрсдөө юу яаж байгаа улсууд аль ихтэй нэ. Тэгвэл хоёр хоёроо яасан? Эхэлж богино ирэхгүй. Эхэлж богиноор нь явах юм уу? Өөрсдөө богино ирэхгүй. Тэгээд яг урд хойно хоёр Тийм, тэгэж гарах. Хоёр гаргахаар болохгүй бол уг нь тэгэж гаргах Тэгэж гаргамаар л байгаа байхгүй. Тэгээд арын машин чинь нөгөө урд нь боогдчихвол арын хүнд аягүй шударга шүү. Тийм. Тэгэхээр тэрийг яг харъя тэгэхгүй. Үнэхээр урд талын машин боож ивэл нахиул. Нөхөөлөг ямар юм бэ? Ер нь яаж бодсон? Тэгэхээр 10 хэд гарах гэж. 3 биш шүү. 10 хэд урд. 12 олон гарах хэрэгтэй. Одоо бол нэг та дөрөв хооронд явах юм бол яваад хоёр гар 3 3 гараа. Хасагдахаар явж байна. Хоёр гарахгүй гэвэл тойргоор явах. За, яамаар. За, хоёр гарын тэгвэл хасагдахаар шүү. Тэгээ сугалчих. Шударга. За. Ер нь хоёр гарсан шүү. За, тэгвэл энэ байж яс юуг нь бэлдээч гэдэггүй. За, гадар ингэ гадар. Хэлээд хэлээд. За, дөрөвдөө гардаг. За. За, хоёр. Эхлээд хоёр. За, хэн хоёр усаа? Обо. За, обо зэрэг хоёр баг явж ийлээ. За, тэгвэл машин руугаа Одоо тэгээ та хоёр дахиад ороод тэнд хүмүүс хараад үзэж шүү дээ. Угаасаа хоёулаа зэг. Одоо хоёулаа ээлж гарах юм чинь ялгаагүй шүү.